Юу бидэд өгсөн хаана харсан юм бэ? Юу бидэд өгсөн үг хаана харсан юм бэ? Трекэд орсонд баярлалаа. Трекэд орсонд баярлалаа гэж. Өнөөдөр хадлан дээрхийн оршин ширгээг дүүрэж пранкийн тэг хүмүүсийг пранкдахын тулд одоо футболкийг авлаа, малгайг нь авлаа, консерв талхыг авлаа, майхаа авлаа. Ер нь тэгээ сэтгэлээсээ бэлтлээ. Бүгдийг нь гоё үзээрэй. Золбоотой! Золбоотой! Үсчих гээд чи хайч. Золбоотой! Яа! Дараагийн пранк явах чинь. Чи майхангаа шидэл арилна. Нөгөө ийм шидэгдэг майхан байхгүй. Бараг яриад байгаа. Ма тавилаа пранк. Золбоотой! Золбоотой! Үсчих гээд чи хайч чи мод модоо тариа явчих байж. Би пранк маань амжилттай шаа. Яг хараал гэж. Би пранк маань амжилттай. Ойр дэмжлэг хийгээгүй гоё байна. Одоо майхангаа чирч шидэгдэг майхан хурааж чадахгүй байдаг ш. I feel it not my love. Oh, I feel not my I don't know. Баярлалаа эгчтэй. Not my love. Эсэ Майкл Джексон арга юм уу? Би өө майхан майхан аваачаа. Чи бичлэг хийх барай яваач энийг. Яана халууцаад өгнө. Ахны ундаа тавьчихад ирсэн. Оо сэрээд ууцсан тагалцсан тагалцсан. Миний чих шүүгээд яг Өлсөглөө! Өлсөглөө! Йоо ямар тэрэг. За харж гинүү. Тэгээ бүр аймар өлсөж байгаа. Та тарьсан модоо ингээд услахгүй бол сая миний өлсөж байгаас илүү мод бүр илүү аймар өлсөж байгаа. Бүр ингээд хоолой нь орсон өглээ гэх тий. Тэрийг бид харамсалтай сонсч чаддаггүй. Та модоо арчлаад уславал хариу танд 1000 дахин эргээд очно шүү. Яаш. Өвөс мод ургамлын хажууд ер нь бүгдээрээ хогоо яг хогийн саванд тавих хэвээр яг ингэж. Оо. Е. Е. Бүгд дээш явчлаа. Энэ ах эгч нар маань аймар гоё хичээнгүйлэн модоо тарьж байна. Баярлалаа. Мод тарьж байгаад баярлалаа. Тэр мод. Вүү! Хэцүү тэнд толгойгоо ацруулж амьдрах хэрэгтэй байдгийг заа юу? Туранхайгийн тул мэдрэлийн хоёр тэнгийн Биш ахан дүү. Гац суцсууч уу. Энэ асуултыг хариулж чадвал ахан чад энэ хоёрыг өгөн заа. Юу зэ барьж миний дүү хариулна гэд ахан итгэлтэй байна. За модыг уян жинхэнэ нухаа юм уу? Тий. Чихэн биш юм уу? Биш. Үу ямар хөөрхий. Хаздаггүй. За ёо ямар эйгүй харж байна. За модыг тарьчаад дараа нь хэрхэн арчлах ёстой вэ? Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй юу? Тий. Шаардж. Хүн толгойгоо ашиглаж амьдрах хэрэгтэй байна. Хүн өөрийгөө мэдэрч ингэж амьдрах хэрэгтэй заа тэнэг намаа тэнэг. Бэлэг байна уу? Тэгээ дээрэс нь гой тарих газар байгаа юу? Да. Аа мээжүүдээ гой тариарай заа юу. За баярлалаа. За баяртай гандаа. Ой тогоог дараа. За өөрөө өстө жигнэсээ хадлан дээр боллоо шүү үсч өглээ. Майхан ингэ тавьчих. Та нарыг гуйхгүй би хааж байсан зугаалахаар явна. Надаа майхан байхад л болоо. Өөш тэр гац муушгичих юм хэрэгтэй. Ой гац муушгичих. Ёо удацсан биш. Парагтгүй олдох нөө ёо бүгдээрээ зугтаагаад юм аа. Монголчууд гоё реакшнтэй байл та. Хэдэн цаг унтчих вэ? 2. Сайхан л унтчихдээ. Яг ч ерөөсө хөдөө явцсан юм шиг бид нар төрөөд юм. Модоо тарьцаагаарай. Модоо тарьсны дараа заавалчгүй арчлаарай. Та арчлавал эерэг үр дагавар танд өрүүлээд очино. Тэгээд лайкаа дараарай. Өлсөглөө! Бүү пранк минь таалагдсан бол та нар дараагийн пранкийг ямар байхыг гоё шийдээд өгөөрэй. Коммент хэсгээр ийм монгол кино, ийм оршин шоу, ийм монгол дуу гэдэг эсвэл бүр хойлоо ч юм уу, аним ч юм уу хамаагүй дуртай киноны дараа пранк хийх хүсвэл доор коммент бичээрэй. Би нэг нэгээр нь хийх маш их хичээх болно. Тэгээд өнөөдрийн бичлэгийг маань гоё эергээр хүлээж, гоё ойлгож, гоё үзсэн хүмүүстээ бүхэнд нь баярлалаа. Энэ хөөрхөн байгааз. Миний бичлэгийг шалтгаан тэгээд энэ тоглоомны эзэн байна да. За тэгээ миний channel дээр subscribe дарвал юу санасан эсэн хүсэл чинь биелэж алхсан газар болгон чинь буян дэлгэрч Есүс хүртэл чамайг тэнгэрээс ивээж. Бүр бүх ажил чинь үйлс чинь бүтэж аз жаргалтай амьдрах болноо. <laughs>